자, 타고 근데 사업가리기 어려면디 구르기 이게 대 사업가리기 어려워서 그런 제가스 여기 쪽아 미비소 들라 부탁드려 기술에 히즈 난다 제일 비슷하이 타고 흥 어려니 아이질 부쏘세요 За арын ажлуудаа зохицуулаад бие бие судалтаа тухтаа суугаараа гэж өсч байна. Тэгээд хэрвээ лайвыг үзэж байгаа бол Цүмийнхан гişүүд ахын дүүс найз нөхдийг та бүхэн меншн хийж бас зулаанд орж ирэхийг хүрээрэй. За коронавирусын цар тахлын өдрүүдэд бид нар бичлэн уулзаж бичлэн зулаанаа хийх боломжгүй болсон учраас энэхүү бид нар онлайнаар зулаануудаа явуулж байгаа. За тэгээд өнөөдөр тав гариг уу бидний бие бие судлалын цуглаан хийх цаг ирсэн байна. За тэгээд олон зүйл нөрцгөр бүгд нэг хамтдаа хэлбэрл үлдцгээе. Бидний үгийг уншиж судалж бидний үг анхаарлаа хандуулах юм. Хэлбэрл үлдсэн. Тэгээд та бүхэн Библийг бас ойрхон бариад хамтдаа хэлбэрээр хэвчэж чинь хамтдаа залбирцгаая. Их эзэн бурхан минь яг одоо бид таны үгийг судлах гэж байна. Тэгээд та ариун сүнсээ яг одоо бид нар үйлгээ гэж. Учир нь үгийг бидэнд дамжуулах, ойлгуулах, бидэнд үгийг тайлж бас тайлбарлах хүч нь ариун сүнсэнд байдаг. Тэгээд эзэн та өөрөө энэ хүү гахалтай амийн үгийг бидэнд бидний амьдралд өгөхдөө зүгээр нэг уншиж эсвэл бэлгэдэлтүүдийг гэртээ хадгалах биш. Харин уншиж ойлгоод үнийгээ бас амьдралдаа хэрэгжүүлээсэй гэж хүсдэг учраас өнөөдөр бид уншиж ойлгох зүйл зүйлээ бас амьдралдаа хэрэгжүүлэх ийм хэрэгжүүлэлтийг бас олж харахыг хүсэж байна. Та бидэнтэй хамт байж өгөө хэмээн Иесусийн нэрээр залбирлаа. Амен. За ингээд өнөөдрийн Библи судал маань та бүхэн сэдвийг харж байгаа бах. Өнөөдрийнхөө Библи судалд Мойсе 14 бүлэг юу мартсан бэ гэдэг ийм нэр өглөө. Айл болох нөгөө Библи судалда жоон сонирхолтой нэр өгчүүл манайхан нэрээ юу юм болоо гэж бодож тээ бие судалтаа илүү ихцтэй байх болов уу гэж бас найдаж байгаа учраас юм нэр өгсөн. За төвшин найз маань ороод ирсэн байна. Орой минь төвшин бие судалтаа хамт байгаараа. За тэгээд лайв үзэж байгаа хүмүүст бас орой минь тахи өргөчий. За өнөөдөр бидний судлах бие судлалын маань нэр маань Мойсе 14 бүлэг юу мартсан бэ гэдэг. Ийм нэр өгчлөө. За өнгөрсөн 7 онд бид бүхэн Нехуштан гэж юу вэ гэдэг сэдвээр бие бие судалсан. Хэрвээ та бүхэн өнгөрсөн 7 оны бие бие судлалыг сонсохыг хүсэж байгаа бол бас бие бие судлалыг үзхийг хүсэж байгаа бол энэ хүү пэйжийг та доош нь гүйлгэж үзээд өмнөх хичээлийг хараарай. За тэгээд бие бие судлаа вау гэж нэр өгсөн. За вау гэдэг бол бид нар уулаг алдахтаа хэлдэг үг шүү дээ. Вау гэдэг тийм. Тэгэхээр бурхны үгийг та унших болгондоо сонсох болгонд үнэхээр вау гэж уулаг алдчих байгаасай гэж би үнэхээр үсэж байгаа учраас ийм нэрийг өгсөн юм шүү гэж хэлмээр байна. За тэгээд өнөөдрийн үгээ бүгдээрээ энэ өнөөдрийн бүгдээрээ Египтэс гарсан номыг судалнаа. За дуун байгаа мэн. За оройн төргий гэсэн мэн мөгийгчтэй оройн төргий мөгийгч сайн байна уу? Тэгээд тандаа оройн төргий тэгээд утгагүй болгож байгаа 100 сарын баярын мэндийг гэр бүлд нь хүргэж байна. Тэгээ би саяхан өчтөр өн урчдөр бас бие судлаад ховийн мөргөлөө хийж яхад таны нэр миний бас чихэнд нүдэнд чихэнд сонсогдсон. Тэгээд тантай яаралтай ойрын хугацаанд холбогдох хэрэгтэй байна гэж бодсон байгаа. Тэгээд энэ лайв хичээлийг дуусгасны дараа би тань руу холбогдох болно. За лайв үзэж байгаа хүмүүстээ бүгд нойр мэлгий. За ингээд бүгд олон зүйл нуршаад явах уу. Бие судлаа эхлэе те. Мойсе 14 бүлэг юу марцсан бэ? За мэдээж
Мойсийн талаар ярих гэж байгаа ч бид нэ хуучин гэрээ судална. За хуучин гэрээ дотроо өнөөдөр бүгдээ Египтээс гарсан гэдэг номноос судлах болно. Тэгээ та бүхэн хамт ойж бив судлаа бас сонирхолтойгоор сонирхолтой байх учраас бив судлаа дуустал нь хамтугаараа. Тэгээ би бив судлынхаа хугацааг та бүхэнд хэлчихье. Маш товчхон явна. Болж өгвөл би энэ 30 минутанд багтаагаа бив судлаа явуулчнаа. Тэгээ та бүхэн хэрвээ яг одоо лайвыг үзээд ороод ирсэн бол бас хамтдаа бив судлаад цуг байгаарэ гэж хэлж байна. За ингээд бүгд нэг хамтдаа яг одоо Библийг нэгэд хамгийн ихний бидний унших хичээл бол Египтээс гарсан номын 2 дугаар бүлэг дээр очино. 2 дугаар бүлэг. За Египтээс гарсан номын 2 дугаар бүлгийн 21-ээс 22 дугаар хичээл байна. За та Библийг гаргаад уншсан ч болно. За эсвэл яг цаг алдахгүй миний ярьж байгаа зүйлд анхаарлаа хандуулад өөр зүйлс тарахгүй байя гэж бодож байвал та Библийн ишлэлийг би ингэж гаргацсан байгаа. Та шууд уншаад зүг авчихвал хамтаа өдрийн энэ ишлэлийг ямар ч уншичээ. Египтээс гарсан 2-ын 21-ээс 22. Мойсе тэр хүнтэй хамт амьдрахыг зөвшөөрсөн бөгөөд Равел өөрийн охин Зипораг Мойсед өгчээ. Тэгээд тэрхүү төрүүлсэнд Мойсе түүнд Гершом гэдэг нэр өгөөд би хүний газарт харь хүн болсон юм гэж хэлвэ гэсэн. За ийм ишлэл байна. Та бүхэн ишлэлээ дэвтэр дээрээ тэмдэглээд авчаарай. Евдээс гарсан 2-ын 21-с 22. За энэ түүх бол та бүхэн бас Евдээс гарсан номоос уншиж болно. Мойсе маань яасан бэ гэхээр одоо Египтэд фараоны дэргэд те бүгд насаа өнгөрөөж нас биеийн түрээд эдэр насаа өнгөрөөгд ингээд хан хүү байсан. Египтэд бол маш их өндөр боловсрал эзэмшээд хэл сураад те за тэгм Египтийн соёлыг сураад за хэдийгээр Египтийн соёлыг сураад ингээд харь газар байсан ч гэсэн Мойсе минь бол өөрийнхөө гарал угсаа өндөс угсаа тэр юмшлаа бол хаяагүй. За тийм учраас одоо цус нэгтэй үндэс нэгтэй нэгэн еврей хүнийг тий Израиль хүнийг дээрлэхүүлж байгааг хараад өчрхийлүүлж байгааг хараад тэсгэлгүйгээр хүний амьд хүрчдэг. За тэгээд дүүнээсээ болоод амиа авч үлдхийн тулд Египтээс зүхтдэг шүү дээ. За ингээд зүхтаад Медианы элсэн цөлд ирж байгаа. Медианы элсэн цөлд ирээд болсон үйл явдал бол яг сайн бидний хэлсэн 2 дугаар бүлэгт гардаг. За энд худагдаар дээрлэхүүлж исэн одоо эмгтээчүүдийг аварч тэнд бол одоо маш том баатрын гавьяа үзүүлж байгаа. Үндсэндээ Мойсе бол 40 нас хүртлээ дандаа нэг юм аврагчийн дүрд явж исэн. Тавхан анзарч байгаа бол дээрлэхүүлжсэн үнийг авраал те. Үний аминд хүрээл. За худаг дээр бас дээрлэхүүлж хүчрхийл дүрт шахаж исэн эмэгтэйчүүдийг одоо бас аварч тэр хүмүүстээ бас асуудал үүсгэсэн байна. Тэгээд ер нь бол хинтэл бол хинтэ үзчий, тулчий, нэг эсрэг нэг үзчий, цохилцгий болдгий гэсэн ийм бас нилэн омголон ийм залуу байсан харагддаг. Бурхны хувьд бас нухлуулж даруусах ийм шаардлага Мойсед байсан. За ингээд Мойсе бол цөлж ирсэн. Тэгээд Библиэл дээр их түгээмэл харагддаг нэг хайр дурлалын сэжүүр энд үүсэж байгаа. Их сонирхолтой. Та бүхэн хэрвээ Библийг судлах юм бол Исаакийн түүх те. За тэгээд Яаковийн түүх, Мойсегийн түүх гэд ер нь хит хитэн библийн түүхийг харахаар худаг дээр эхнэрээ олж авдаг, худаг дээр танилцдаг ийм соёл одоо тухайн үед байсан юм шиг харагдана. Тэгээд яг тэр соёлын дагуу бол Иесус Иохан номын 4-р бүлэг дээр бол Самар эмэгтэйтэй худаг дээр таардаг. За хүмүүс яг тэр ойрох дорндын соёлоор хүмүүс тэр үйл явдлыг бол за Иесус бол ер нь бол тэ хайр зурлал хайр сэтгэл болчлоо гэж баг бодчихсэн баг. За саний хол ерхэд бол нарийн байлаа. Гэтэ бол ялтчгүй Иесус Самар эмэгтэйтэй тэнд яриа өрнүүлж байгааг тухайн үеийн соёл иргэншилтэй хүмүүсийн нүдээр харахад бол Иесус тэр эмэгтэйг сонирхчээ. Тэ гэсэн ийм бодол бол ялтчгүй толгойд буу. Ягаад гэвэл итгэлийн бааtruуд гэж нэрлэдэг нөгөө Исаак, Яакун, Мойсе тэ ходог дээр ихнэрээ олсон учраас. За гэтэ бол тийм байгаагүй гэдэг бид нар Иохан номны тэр Самар эмэгтэй ходог дээр таарлцсангүй бол мэдж байгаа. За гол түүх рүү орох юм бол ингээд нөгөө Зипора гэдэг эмэгтэйтэй бол гэрэлсэн. За ингээд Медианы тахилч Йотра буюу Ревел гэдэг хүний гэрт амьдрахыг хүлээн зөвшөөрч ингээд тэнд амьдраад яасан мөхөр энэ хоёр маань бол хүүтэй болж байгаа юм аа. За ингээд хүүгийнхаа нэр одоо шууд өөрийн охин Зипораг өгсөн байгаа. Ревел маань тэгээд хүү төрүүлээд хүүдээ бол Гершом гэдэг нэр өгсөн. За ингээд Гершом гэдэг нэрийг бол тайлбарлахтаа би хүний газарт харь хүн болсон гэж Библиэд хэлсэн байна. Библийн бас айгүй гоё зүйл нь штэ. Хүний нэрийг хилээд тэгээд аль болох тэр хүний нэрний утгыг Библиэд ингэж тайлбарлаад
явж идэхтэй. Тэгэхээр энийг тав хүмүүс анзаарч байгаа. За тэгээд гэршом гэдэг энэ нэрний утга нь болохоор хаяс хөөх гэсэн утгатай еврей хэлний гараш гэдэг үгнээс гаралтай. За нийтлэг одоо үзлийг харах юм бол ер нь бол харь хүн гэдэг утгатай юм. Гэршом гэдэг үгнээс гаралтай ийм үг юм байлээ. За тэгээд үндсэндээ бол саяны хэлснэр бол Мойсе бол харь газар өссөн Египт. За тэгээд Египтэд өсөөд Египтээс зугатаад түнд очих одоо их орон байгаагүй, их нутаг гэж байгаагүй. Яг л бол бидний сайн мэдэж байгаа Египтүүд маань бол яасан мэхэр 430 жилийн хугацаанд Египтийн даралт ороод тэгээд бүр боол болоод их үндэс нутаг газар нутаггүй болсон ийм үе байсан. Тэгээд түүний зугатсан газар бол яалтчгүй цөл байгаад. Тэгээд цөлд ирээд ч гэсэн харь газар Медианчуудын үндэстнүүдийн харь бурхадтай, харь шүтэнтэй ийм газар бол Мойсе ирсэн. Тийм учраас хүүгийнхаа нэрийг ямар нэр өгсөн гэхээр Гершон буюу би хүний газарт харь хүн болсон юм аа. Харь газар очиод харь үндэстэн үнтэй гэрлээд ингээд харь хүн болсон гэж өөрийгөө хэлсэн байна. Эцэг эхчүүд хүүхдүүдтэй бол нэр өгөхдөө нэлээд янз бүрийн одоо бэлэг дэмбэрлийг өгдөг штэ. Та бүхэн өөрсдийнх нь нэрний утга учирыг бас аав ээжээсээ асууж, эмээ өвгөөсөө асууж ирсэн баг. За ихэвчлэн одоо миний үеий, за миний дээдлийн үеийг хараад хахаар монголчуудын дунд ламнар нэр өгдөг те ийм түгээмэл соёл бас байсан харагдаад. За тэгээ ер нь бол айлын аав нар гэр нэр өгдөг, өвөө нэр өгдөг. За тэгэл ер нь бол будаа ашигшдаг ийм соёл байсан. За гэтэл ойрох доромд яг энэ Израилийн түүхийг харахаар тухайн хүний тэр хүүгээ олж явах үеийнх нь амьдралынх нь тэр мөч тохиолдсон баяр хөнгөтэй үйл явдал, тэр хүүгээ нэрлээд өдөр болгон дуудах үедээ яг тэр үед амьдрал нь ямар байсан, хэн байсан бэ гэдгээ санахын тулд ихэвчлэн одоо хүүхдүүдэд нэр өгдөг юм шиг. Тэгэхээр Мойсе бол тэр цаг мөчөөс хойш Израильчуудыг цөлөөр авч яваад ингээд 40 жил яваад хүүгээ дуудах болгонд бол Гершом буюу би харь үндэстэн, харь нутагт байсан. Харь нутагт үнэхээр бас зовж хэцүү байсан гэдэг бол дурс сандаг байсан байх гэж бодож. За сайн байна уу бүгдэнд, орой минь дүргийг чинь орой минь дэ бурхан яа гэсэн. За орой лайв үзэж байгаа бибис судалтай хамт байгаа гişүүд орой минь дүргийа. За өнөөдөр бид нар Мойсе 14 бүлэг юу марцсан бэ гэдэг сэдвээр бибис судалж байгаа. За одоо бүгдээр хамтдаа дараачийнхаа ишлэлийг гаргаж үншие. Дараачийн ишлэл маань болохоор Евдээс гарсан 4:24-25 байгаа. За ингээд энэ үйл явдал болоод бидний сайн мэддэгээр Мойсе маань бол 40 жил Медианы хэлсэн цөлд хадам эцгийн хониг хариулсан байдаг. Ингээд хадам эцгийн хониг хариулад нэг өдөр явж хагаад яасан бэхээр бурхантай уулзаж бурхны ариун оршихуй, ариун газрыг олж тэнд шатаж буй бутан дотроос бурхантай уулзаж үүрэг даалгавар авдаг шүү дээ. За ингээд бурхан түүнд бол ямар үүрэг даалгавар өгсөн бэ гэхээр миний арт түмнийг Египтээс гаргаа. Би чамайг сонгосон. Би чамтай хамт байна гэдэг ийм үүрэг даалгаврыг бол бурханаас. За энэ үйл явдал бол Египтээс гарсны 3 дахь өдөр гардаг. За ингээд энэ даалгаврыг аваад Мойсе бол яасан бэ гэхээр бурханд итгэж найдаад ингээд фараон дээр очисон байдаг тийм. Фараон дээр очисон байдаг. За ингээд фараон дээр очиод яасан бэ гэхээр за түүхийг ингээ харахаар Мойсе өглөө нь очиж фараонтой уулзчаад за тэгээд оройн Египт одоо Египтийн нийсэл тэр Рамзес гэдэг хотоос тэ гараад хээр очиж үндсэндээ бурхантай ярилцдаг. Миний ойлгож байгаа бол Египтийн одоо нийслэлийн гадна нэг жижиг отогтой ч юм уу. Ингээд тэндээ бурхантай ярилцаад өглөө нь фараонтой очиж дахиж ярилцдаг. Ийм байсан баг. Тэгээд фараонтой уулзаад нэг орой зам зур хоноглох явцт нь яасан гэхээр саяны үйл явдал болсон бидний уншсан Евдээс гарсан 4:24-25 дээр зам дах хоноглох газарт эзэн түнтэй уулзаа түүнийг өхүүлэх гэв. Тэгэхэд Зипора цахиур чулуу авч хүүгийнхээ хөвчний арьсыг огтлоод түүнийг Мойсегийн хөлд хайж чи үнэхээр миний цусны нөхөр гэж хэлвэ гэж дөрөвдөр бүрээд гарч байгаа. За ингээд Мойсе мэн бас үхэх шахсан хүүгийнхээ одоо хөвчийг хөндөгөөс болоод за дээрэс нь
Уул нь бол Израилийн одоо Авраамаас хойш израилчуудад өгсөн бурхантай хийсэн гэрээний бэлэгдэмд бол хөвч хүндэх ёслол. Тэгээд үүнийг бол ер нь бол аав нар өөрсдөө хийдэг. Та бүхэн Авраамыг уншаарай. Авраам хүүдээ яг бурхны тушаасын дагуу Исаак, Яаков бүгд яг хүү нартай яг өөрсдөө энийг хийсэн байт. Та нар өсөлөд үзээрэй. Аав нар өөрсдөө хүүгийнхаа чиг одоо хүчний махыг те тасалж хоцлол хийдэг байсан. Гэтэл энэ ёслолыг бол Мойсей өөрөө хийгээгүй. Энэ үнийг нь одоо эхнэр нь үлдчихэж байгаа. Эхнэр нь хүүгийнх нь хөвчийг хүндсэн учраас бурхан Мойсег бол орхидог. Мойсей амьд үлддэг. Тэгээд тэр мөчөд бол эхнэр нь үсгэр одоо чи битэр ихнээсээ одоо эхнэр нөхөр сүсн эхнэр нөхөр боллоо. Нэг зүйлийг анзаараа манайха. Мойсей бол харь үндэстэн эмэгтэйтэйг ирэлсэн. За бүр нарийн судлаад үзэхэд яг энэ Медианы 9 цэлийг одоо энэ газрын бүр нарийн судлахаар ер нь бол баг хараарстай тий өнгөд харьстай ийм хүнтэй суусан болж таарах гэдэг. Энэ талаар тав хүмүүс илүү судалгаа хийв үү. За. Зипора гэдэг Мойсегийн эхнэрийн талаар тавхан харж байгаа бох. Зипора гэдэг нь еврейгээр бол шувуу гэсэн утгатай ийм үг. Тэгээд Мойсейний эмэгтэйтэй бол тэр нэгтгэж амьдралаа олсон байт юм аа. За ингээд бүгдээ одоо 4-р бүлийн 20-р ишлэлийг ингээ харахаар ямар үйл явдал гарч ирэв гэхээр ингээд Мойсей эхнэр хөвгүүдээ авч тэднийг илжиг унуулаад Египт нутаг руу буцан явв. Бурхны тайгийг Мойсей гартаа авлаа. Египтээс гарсан 4:20-д яг ингэж хэлсэн байна. За энэ үндсэндээ Мойсей яасан бэхээр энд Бурхны тэ тайгийг аваад өгсөн тайгийг гартаа аваад ингээд Египт руу явж байгаа. Хөвгүүд одоо хөвгүүддээ илжиг унуулаад эхнэртэй илжиг унуулаад ингээд явсан гэж энд гардаг. За гэтэл энэ үйл явдлыг ингээд бүдэр ботхорын хөвгүүдтэй гэдэг энэ үгийг та бүхэн харж байгаа хэрэг би албаар ингээд тодруулцсан юм. За энэ юу гэхээр Мойсей нэг хүүтэй биш. Ямар ч байсан нэг биш. Олон тоон дээр хэлж байгаа. Хөвгүүдтэй. Нэгээс дээш хөвгүүдтэй байсан гэдэг нь харагдаж байгаа. Тэр нь болохоор яг Египтээс гаргахаас өмнө, Израильчид Египтээс гаргахаас өмнө Медианы цөлд, 9 цөлд Йотрагийн герт байхдаа хоёрт хүүгээ олсон гэдэг нь харагдаад байгаа тийм. За энэ бол бидний үнсэн хэсэг бол Египтээс гарсан 4-р бүлэг шүү манайха. За 4-р бүлэг. За одоо та бүхэн гайх одоо өнөөдрийн Библийн судлын нэрийг ойлгож байгаа бох. Мойсей 14 бүлэг юу марцсан бэ гэж. За 14 бүлэг юу марцсан бэ гэхээр ойлгомжтой. Мойсей 2-р хүүгийнхаа нэрийг дуртагаа. Одоо марцсан байна. За март би бол марцсан гэж зүгээр хөшгөн жишээ таа. Зүгээр ер нь бол эртний Библийн судлаачдын үздэгээр за ер нь л анзаараад харахад бол Египтээс гарсан номыг бол Мойсей өөрөө бичсэн байдаг. За өөрөө энэ номыг бичсэн мөртлөө 4-р бүлэг дээр хөвгүүдээ тий одоо энэ дурдаа тэгээд 2-р бүлэг дээр яасан бэхээр анхны хүүгийнх нь нэр гарч ирээд ингээд 4-р бүлэг дээр уулна хөвгүүдийнхэн талаар. За 2-р баг хүн нь бол тэр юм аа гэдэг өмн тэр байсан гэдэг ч юм ингээ биччих боломжтой байтал зүгээр хөвгүүдэд дагуулаад явсан гэдэг. Энд хоёр дахь хүүг ерөөсөө одоо дуртаагүй дээрээс нь санаагүй юм шиг байна. За тэгээд та бүхэн одоо 4-р хэрвээ 14-ийг нэмэх юм бол 18-р бүлэг гарч байгаа нь ойлгомжтой. 18-р бүлэг дээр явж явж нөгөө хоёр дахь хүүг нэр гарч ирдэг. За энэ талаар бүгдээрээ цаашаа дахиад судлана. За ямар ч байсан энэ Египтээс гарсан 4:20-р ишлэл дээр хэлж байгаагаар бол Мойсей хоёр хөв одоо нэг биш олон тоон дээр хөвгүүдтэй байсан. Энэ хөвгүүдтэйгээ цуг бурхны дуудлагыг авч гэр бүлээр явсан юм харагдаад байна. За сая энэ хадам эцгийнхэн нэр энд гарсны тав харж байгаа. Библиэлд бол хадам эцгийнхэн нэр хоёр янзаар гардаг. За Ревел, Йотра гэдэг хоёр янзаар. За Египтээс гарсан 2:21 дээр Мойсей тэр хүнтэй хамт амьдрахыг зөвшөөрсөн бөгөөд Ревел өөрийн охин Зипорог Мойсейд өгчөө гэж. За гэтэл 3:1-р ишлэл дээр нь Мойсей өөрийн хадам эцэг Медианы тахилч Йотрагийн хонин сүргийг хариулж байв. Тэр сүргийг цөлийн баруун талд аваачиж бурхны бол хоривт хөрвөө гэж. За ингээд хадам эцгийн нэрийг бол хоёр янзаар Библиэд бичсэн байдаг. За би бас энийн бас яг еврей утгаараа ямар утгатай юм болоо гэдгийг бас судалж үзлээ. За Йотра гэдэг нэр маань Иврэгээр бол онц гарамгаа байдал гэсэн утгатай юм байна. За эндээс нь магадгүй Йотра бол ямар тий юу нь бол удирдахч байсан, ямар онц гарамгаа шинийг санаачлагч, инновац
тэ шинийг эрэлхийлэгч цоон байгуулттай армгаа ийм хүн байсан бэ гэдэг. Тийм ч учраас түүнийг бол медианд одоо тахилчийн үүрэг гүйцэтгэдэг байсан гэж хэлсэн байдаг. За мэдээж Йотро бол харь үндэстэн, дээрэс нь хөвчөндүүлээгүй харь үндэстэн байсан учраас бол одоо мэдээж ертөнцөөс явахад итгэдэггүй ийм харь үндэстэн шүтэлттэй хүн байсан баг. За ревел гэдэг нь болохоор бурхан бол найз гэсэн утгатай бас еврей үг юм байна. Тэгээд та бүхэн бас гайхчихж магадгүй, яагаад одоо жишээ нь еврейгээр бурхан бол найз гэдэг нэртэй мөртлөө яагаад бурханд итгэдэг юм бэ гэдэг. Тэгээд та бүхэн бодоод үзээрэй. Би бас та бүхэн нэг жишээ тэтэй. Жишээ нь бурхан хүнд Адам гэдэг нэр өгөө гэж хэлсэн байна. Тэгэл Адам гэдэг нэр маань өөрө еврейгэр шороо гэсэн үг шүү дээ. Газар шороо гэсэн үг. Тэгэхээр бурхан Адамд еврей нэр өгсөн юм шиг санагдах гээд байгаа. Шууд еврей хэлдээр еврей нэр өгсөн юм шиг. Тэгэхээр мэдээж бол ойлгомжтой. Бурхан хамгийн анхны бүтээсэн бол еврей хүн байгаагүй хүн байсан. Тэр утгаараа түүнийг шууд бурхан шороо ойлгож дууцсан байгаа тийм. Бурханы хэлээр. За харин Библийг бол хүн одоо бурханы онгодоор хөтлөгдөж хүн бичсэн, хүнд зориулж бичсэн гэдэг утгаараа тухайн нэрсийг бас утга агуулгын тухайн анхны бичгдсэн эхэлдэр хэл утга агуулгаар нь бичдэг юм шүү гэдгийг би хэлмээр байна. Тэгэхээр Адамын нэр анх Адам байсан уу гэдэг бол асуудал таахгүй. Энэ бас бидний бодож үзэхэд яг тэгвэл Адам еврей байгаагүй, тухайд еврей хэлч гэж байгаагүй. Эхлэл номон дээр Бабелийн цамхаас хойш олон хэлүүд бий болсон. За ингэ бодоод үзэхээр Мойсийн хадам эцгийн нэр бол Ревел гэдэг нь утга нь зүгээр бурхан бол найз гэдэг утгатай боловч еврейгээр биш те тухайн одоо улс орныхын үндэсний хэлэрч байсан баг магадaltaй. Эсвэл энэ Йотро Ревел гэдэг нэрний аль нэг нь одоо яг тэр медианчуудын дууддаг ярддаг тэр хэлнийх нь гарал ухсаатай байх бололцоотой гэдэг хармаараа. Тэгэд Ревел гэдгийг харахаар бол ялтчгүй еврей нэр бол. Ягаад гэвэл Эл гэдэг чинь нэг Элохим бурхны буюу ертөнцийн хэсэг нэр шүү дээ. Та бүхний мэдээгээр Эзекиэл, Даниэл гэдэг одоо Элэр тийм Габриэл, Михаэл гэдэг Элэр төгсгөө. Тэрнтэй ижилхэн Ревел гэдэг нэр байна. Тэгэхээр Ревел гэдэг нь магадгүй еврей нэр нь, Йотро гэдэг нь магадгүй тэр Медианы тийм харь хэлнээс нь еврей хэл рүү галгилсан ийм нэр байх ч одоо бололцоотой гэсэн үг. Жишээ нь би сонсч ирсэн Солонгос хэлэнд такси гэдэг үг байдаггүй. Тэгээд такси гэдэг үг такси гэдгээр нь галгалаа л хэлдэг. Тэрэн шиг тухайн орны хүний нэрийг бид нар орчуулдаггүй шүү дээ. Жишээ нь таны нэрийг бол орчуулдаггүй. Таны нэрийг гадаадд ч гэсэн таны нэрээр нь л явж байгаа тийм. Баттулга, Хатмаа гэдгээр нь л ерөнхийлөгч нэрийг бүх улс тулаа улс орон дээр ярьж байгаа. За яг ийм байгаа. За тэгээд энэ хоёр нэрийг бас та бүхэнд сонирхолтой байх болов уу гэдээ би яг нь утгыг гаргаж хоёр хилтээр нь ингээд хуваалцлаа. За хэрвээ лавийн ундуур орж ирсэн хүмүүс бас орой минь төрхий. Ямар ч байсан Мойсигийн хадам эцгийн хоёр нэр бол одоо ийм утгатай нэрүүд байжээ. За гол асуудалтай бүгдэр ороод ивэ. За одоо бүгдэрэг эхлэл номын 18-8-аас 12-ыг бүгдэр уншичи. За энд ингэсэн байна. Мойси хадам эцэгтээ Израилийн төлөө фараонд ба Египтчүүдэд эзний үйлцэн бүхнийг болон аян зам тохиолдсон бүх хэцүү бэрхшээлийн тухай эзэн тэдний хэрхэн аварсан тухай ярив. Израилийг Египтчүүдийн гараас аврах үед тэдэнд хандсан эзний бүх сайн сайханд Йотро баярлав. Тиймээс Йотро та нарыг Египтчүүдийн гараас фараоны гараас аварч ард түмнийг Египтчүүдийн гар доороос аварсан эзэн магтагдах болтугай. Үргэлж ихэрхдэг тэднийг ялсан учир эзэн бол бүх бурхтаас илүү агуу юм гэдгийг би одоо мэдлээ гэв. Тэгээд Мойсегийн хадам эцэг Йотро бурханд зориулн шатаал тахил өргөлүүдийг авлаа. Бурхны өмнө Мойсегийн хадам эцэгтэй хамт талах итгэхэр Аарон Израилийн бүх ахмадуудтай цуг ирвэ гэж хэлсэн байна. За энэ үйл явдал бол нөгөө Египтээс гарсны дараа болж байгаа үйл явдал байна. Египтээс гарсны дараа улаан тэнгисийг хуваасны дараа за тэгээд та бүхэн ерөө нөгөө Египтээс гарсан номын улаан тэнгисийг хуваагаар гарсны дараа израилчууд чинь нэг айхтар том дан хийдэг штэ. Айхтар том дан хийгээд тулалддаг. Амлекуудтай тулалдаад за ингээд яадаг вэ гэхээр нөгөө ялагдах гад ирэхээр нь Мойсе маань тайга өргөө зогсоод
Мойсо ядраад эхэлсэн чинь 10 тий хин хоёр хоёр талаас нь ингээд гарын өргөөд туслаад ийм үйл явдлууж ямар ч байсан израилчууд бол Египтээс гараад зүгээр зогсохгүй дараа нь дайн тулаан хийгээд ингээд нэлээд их зүйлс хийдэг. За ингээд улаан тэнгисийг хуваагаад ингээд гараад тараа дайн хийгээд ингээд явсан байдаг. За энэ үйл явдлын дараа яасан бэ гэхээр Мойсегийн хадам эцэг тедэр дэр ирсэн баг араас нь. Ингээд араас нь ирээд яасан бэ гэхээр энд юу болсон бэ гэхээр Мойсе энд хадам эцэгтэй үндсэндээ бол гэрчлэл ярьж байгаа юм л та. За би өнгөрсөн 7 оны бив судлаар зуучлан залбирлын талаар та бүхэнд хуваалцаж ирсэн те. Израильчууд гим буруугаа ойлгоод тэгээд бурхан дээр бурханаас биднийг өршөөхийг гуйж Мойсе дээр ирж бидний төлөө залбираад өгөөч гэж ирсэн. Тэгээд Мойсе залбирсан, зуучлан залбирал хийсэн. Бурхан хариулт өгсөн. За өнөөдөр би та бүхэнд энэ гэрчлэлийн талаар хуваалцах гэдэг. Тэгээд гэрчлэл гэд яагаад чухал вэ гэдгийг би энд хуваалцах гэдэг нь ихэр израилчууд бол энэ Египтээс гараад төсөөлөөгүй зүйлүүдэд тулсан байхгүй. Ерөөсөө энгийн амар байгаад хүний нүдээр та хүнсэл үзээр ингээл гараал улаан тэнгистэй хуваа тулгараал тэгэл араас нь фараоны зэргүүд дайрж ирэл ингээл үхдгийн даван дээр израилчууд ч гэсэн гомдлоо л гэтэл бурхан улаан тэнгисийг хувааж өгөөл араас нь дайрж исэн нөгөө фараоны зэргүүдийг бүгдийг живүүлэл. За ингээд тэднийг удирдаад ингээд явж итэл тэд амлекуудад таарат. За ингээд амлекчуудад тэд тулалддаг. Амлекчуудад тулалдаад Йошуа бол үнэхээр баатарлаг авиа байгуулж тулаанд ялдаг. За ингээд тулалдаад яасан бэ гэхээр тэд үндсэндээ бол бурхны тэдний яг дуудаж авчир гэсэн Синаа уулын дэргэд ирж байгаа юм л да. Ойртож ирж. За энэ үед Йотра бол араас нь ирсэн. За араас нь ирээд саяны бидний энд гарсан түүх буюу бурхан тэдэнд юу хийсэн, тэднийг яаж удирдсан бэ гэдгийг Мойсе авда хувьжсан хувийн одоо гэрчлэл хуваалцчих. За гэрчлэл хуваалцаад үүнийг нь сонссон хариу шүтлэгтэй байсан Йотро бол бурханы хүлэн зөвшөөрч. Йотро бурханы хүлэн зөвшөөрөж өгсөн гэхээр үнэхээр Израилийн бурхан бол бүх бурхтаас хүчтэй. Амьд агуу бурхан юм байна. Би одоо мэдлээ. За тэгээд зөвхөн хүлэн зөвшөөрөд зогсохгүй тэр бурхан тахил өргсөн байгаа. За мөн дээрэс нь израилчуудын ахмадуудтай цуг тэд одоо талах эдгээр боيو. Хамтдаа энэ баярыг тэмдэглэж бурхан тэднийг чөлөөлсөн тий. Энэ чөлөөлтийн баярыг тэмдэглэж хамтдаа бүдээрээ үнийг бол ингэж хийсэн. Энэ үйл явдал бол Мойсегийн зүр сэтгэл бол үнэхээр хүрсэн байна. Мойсе бол ийм үйлүүд болно гэдэг төсөөлөж юм шиг. Үнэхээр сэтгэлд нь хүрсэн учраас хэрэв та бүхэн 17 дугаар бүлэг 18 дугаар бүлгийг харах юм бол Мойсе ялаад тэгэд юу гэхээр яг энэ түүхийг дурсгал болгоод бичээ, номонд бич. Нэгдүгээр. Хоёрдугаарт үүнийг Йошуад цээжлүүлэх гэсэн байдаг. Йошуад одоо үг үсэхгүй энэ түүхийг тэ Йошуад цээжлүүлээд Йошуа үүнийг одоо амлекчүүдийн хэрхэн ялсан энэ түүхийг үр хойчт мэн ярих хэвээр. Йошуад цээжлүүлэх. За ингээи 3 дахь хийсэн зүйл нь юу гэхээр хадам эцгийгээ эрэхтэн одоо бурхны мэддгүн үнд энэ түүхийг ярьж үгч гэрчлсэн ба. Яг 3 зүйл харагдаж байна тий. 3 зүйл. Гэрчлэлийн 3 зүйл. За хамгийн ихнийх нь юу исэн бэхээр? Юу исэн бэхээр? Та бүхэн хараарай. Египтэс гарсан 17-гийн 14 дэх шүлтэр үүнийг дурсгал болгон номд бичих гэсэн ба. Номд бич. Би та бүхнийг бас энэ дашрамд бас хэд хэдэн зүйлд урайлмаар байна. За нэгдүгээр эмэгтэйчүүдийн групптэр гэрчлэлийн чаленж явж илээ. Манай эхнэр бас тэнд орсон. Манай сүмийн гişүүд бас тэнд дуудагдсан. Хэрвээ таныг тэр чаленж дуудах юм бол та үнэхээр баян хөөртөгөр гэрчлэлээ цаавал бичээрэй. Эдийг би нэгдүгээр туурайлчин. Амен. Халелуя. Эзэн алдаршуулдаг. Хоёрдугаарт сэргэл чинчлэлийн төлөө гэдэг групптэр нервийн үйлчил боёо. Одоо бурхан танд өргөлөө өргөснөөр таны амьдралыг хэрхэн нэмээсэн талаар гэрчлэл бичих юм нээлттэй чаленж байна. Та гэрчлэлээ бичээд хэнийг ч чаленж дуудаж болно. Тэгээ манай сүмийн гişүүд энд агтагч байж бас санаачлахаараа тэр групп дээр өөрийнхөө хувийн гэрчлэлээ бичээсэй гэж хэлж байна. Мойсе үүнийг бич гэсэн байна. Бич. Бич гэдэг нь үндсэндээ үсвэн хэр бичиж тэмдэглэж үлдээх гэдэг архивлах гэдэг нь тийм. Бич. Тэгэхээр та гэрчлэлээ бичих хэрэгтэй. Та өөрийнхөө итгэлийн амьдралын түүхүүдийг бичих хэрэгтэй. Гэрчлэлээ одоо
бичиж хадгалах хэрэгтэй. За би бол өөрийнхөө олон жил Библийг судалсан, Бурхантай харилцсан, харилцаанаасаа сургамж авсан зүйлсээ бол бичиж тэмдэглээд ингээд маш олон бичгийн цаасан дээр, маш олон тэмдэгт дээр, тэмдгийн тэмдгүүдэд бичээд явцсан байгаа. Тэгээд түүнийг нэг л өдөр суугаад эмхтгээд одоо чимээгүй цагийн ийм 365 хоног зориулсан ийм ном болгож гарганаа гэсэн ийм хувийн зорилготой яваад байгаа. Түүнийг зузаан болгоод ингээд бичээд одоо миний та бүхэнд хамгийн ойрхон харуулах болцоо дэвтэр маань аа. За ингээд дэвтрүүд маань ингээд ойрхон байна. Ингээд миний сэтгэлдээ бичдэг. За Библи судлал болон сургаал номлол замун хувьчлан бурхантай харилцсан харилцаан дотор судалдаг юмнууд ингээд бичлэг дэвтрүүд маань байна. Энд дээр би ер нь бичээд ирэх өөр юу Библи тухайн үед би Библи юу судалж ийсэн бэ? Юу олж харж ойлгож ирсэн билгээ бичээд бурхан надад бас юу ойлгуулсан, юу сурсан бэ гэдгийг бичээд явдаг. Нэгдүгээр бич хэрэгтэй. Хоёрдугаард үүнийг Йошуад цээжлүүл гэсэн байна. Йошуад цээжлүүл. Энэ нь юу гэсэн үг гэхээр Йошуа цээжлүүлгийг таагүй харж авах тийм. Йошуа хэн бэ сий? Йошуа Мойсигийн дараагийн одоо халааг авсан. Дараагийн байр суурийг авсан ийм өдөрдөгч байсан. Тэгэхээр энэ нь юу гэсэн үгээр та хойч үедээ, дараагийн үедээ үүнийг ярьж өгөх хэрэгтэй. Үнийг одоо дурсамжинд нь тий ой ухаанд нь ингэж үлдээх хэрэгтэй. Үр хүүхдүүдэд гэрчлэл яриач ээ. Тий гэрийнхэн да. Одоо энэ коронавирусын үед одоо бид нар дахиад 14 хоног хөл хоронд байх гэж байна. Та яагаад орой болгон үр хүүхдүүдэд тойролцоож унтахаас өмнө бурханд яаж итгэснээс эхлэв тий. Ингээд итгэлийн амьдралынхаа жил болгоныг ингээд бодоод тий. За хэрэв 2000 он итгэж ирсэн бол 2000 он. Тэгээ 2001 он, 2002 он гэдэг он оноор нь бодоо тэндээс нэг гэрчлэлээ сонгоод ингээд та үр хүүхдүүдтэй яагаад гэрчлэлээ ярьж болохгүй гэж гэрчлэл ярих хэрэгтэй. А хоёрдугаар зөвхөн энэ бол үр хүүхдээр хязгаарлагдахгүй. Йошуа бол хоёр дахь удирдахч байсан тийм. Түүний одоо орыг залгах дараачийн лидер буюу чухал хүн байсан шүү дээ. Тэгэхээр үүнийг бид нар залуу хойч үеийнхаа сүмийн гишүүдтэй ахтуустай, итгэл нийт ахан дүүс нартай үүнийг ярих хэрэгтэй. Эдий бас би урайлж. За гуравт нь юу исэн мэхээр огт бурханд итгэдэггүй хүнд энэ гэрчлэл явж. Тэр нь юу гэхээр Йотра буюу хари үндэстэй, хари шүтлэгтэй байсан. Ийм хүнд одоо ярьж өгсөн байж бурхан юу хийсэн бэ гэдэг. Тэр үйл явдлын дараа ямар үр дүн гарсан гэдгээр саяны бидний уншсан шүү дээ. Йотра бурханыг хүлээн зөвшөөрсөн, бурханыг алдаршуулж магтсан, тэгээд бурханыг одоо таньж мэдсэн, тэгээд бурханд тахил өргөсөн буюу бурханд итгэгч хүний төр зан үйлүүдийг үлдчих хэлсэн. За ингээд дараа нь ахмадтуудтай цуг суу буюу бүр ингээд цуглаанд сүмд ороод ирчих. Энэ бол ерөөсөө яг ховын гэрчлэлээр хүнийг сүмд авчрах шат алхмууд нь тэр чигээрээ байгаа хэрэг. Тэр чигээр. Тэгэхээр хов хүн бурхныг сонсоод амьдралдаа хүлээж аваад бурхныг ховын аврагчаараа хүлээж авч бурхныг алдаршуулад тэ. За тэгээд бурхныг хүлийн зөвшөөрч түүнийг тунхуулж баптизм өртөөд тухайн үед баптизм ёс байгаагүй. Тийм учраас Йотро бол би мэдлээ бүх бурхтаас хүчтэй гэдэг би мэдлээ гэд ховын одоо хов хүний хойд бусныг одоо өөрийнх нь бусан болгож байгаагаа одоо паблик гэж хэлдэг бид нар те олон нийтэд ил одоо ингэдэ зарлж байгаа байхгүй. Энэ бол манай одоогийнхоор бол баптизм өртөөч. За ингээд дараа нь бол бурхан зориулж тахил өргөсөн. За тахил гэдэг бол мэдээж бид ойлгож байгаа. Гим нүгэлдээ гимшиж те бас уучлал гуйж бурханд өвчсөн харилцаа. Энэ бол нэг олон агуулга тахилыг ярил ингээд зөндөө олон зүйл гарна. Олон зүйлс болж исэн. За ингээд төсгөлд нь Мойсе хатам эцгээ өрөөд Израилийн ахмадууд буюу одоогийнхоор бидний хараа цуглаан л гэсэн үг л дээ. Цуглаанд дунд нь оруулж ирээд талах идээд цуглаанд бүр оруулаад ирчих. Тэр тойрогтой оруулаад ирчих. За энэ бол үнэхээр гайхалтай Библиэлд байдаг хувийн гэрчлэлийн жишээ. Тэгээд Мойсе үүнийг бол хийсэн. За тийм учраас би өнгөрсөн лог таа бүхэнд зуурсан залбирлын жишээг бас Мойсегийн түүхээр хуваалцаж исэн бол өнөөдөр энэ гэрчлэлийн хувийн гэрчлэлийн түүхийг таахын ингээд бас ярьж өглөө цаг байгаа учраас би ингээд системтэйгээр задалж яригийг бол энэ бол маш гоё бивэн судал болдог. Тэгээд надад тийм цаг байхгүй учраас би товчон товчхон юм дарааллууд ингээд хэлээд өг. Тийм учраас би одоо ингээд ямар ч энэ хэсгийг хаагаад ингээд дахиад үгнээлээд үгүй та гэрчлэлээ бичээрэй. Та гэрчлэлээ өр хүүхдүүдтэй итгэгчний итгэлэгт ахан дүүс нартаа та хуваалцаж яриарай. За хамгийн гол чухал зүйл нь та итгэгч бос хүмүүст та гэрчлэлээ заавал яриарай. Бурхан үүний зорилгоор таны амьдралд гэрчлэлийг өгд юм шүү гэдэг хэлмээр. За ингээд цаашаа явцгаая. Бүгдээрээ ямарсан бие судлалынхаа талдаа ороод явж байна.
За одоо ингээд бүгд нэр 18 дугаар бүлэг дээр очиж байгаа. Сонирхолтой хэсэг дээр очиж. За 18 дугаар бүлгийн 2-оос 4 дугаар хэсэг дээр Мойсегийн хадам эцэг Йотро Мойсегийн явуулсан түүний ихнэр Зипорог болон хоёр хүүг нь ав. Тэдний негийх нь нэрийг Гершом гэдэг аж. Учир нь Мойсе би хүний газарт хайр хүн болсон гэжээ. Нөгөөгийнх нь нэрийг Элизер гэдэг аж. Учир нь Мойсе миний эцгийн бурхан миний тусламж байсан бөгөөд намайг фараоны элднээс аварсан гэж хэлсэн. За эндээс ингээ харахаар хоёр хүүгийн нэр тодорхой болж байна. Элизер гэдэг нэр гэдэг нь харагдаж байна. Манайхаа Библийн судлынхаа нэрийг бол санаж байгаа. Мойсе 14 бүлэг юу марцсан бэ? Мойсе 14 бүлэг хүүгийнхаа нэрийг марцсан шүү. Хүүгийнхаа нэрийг бичгээ марцсан. Тэгээ энэ бас хит хитэн зүйлийг бас бидэнд сургамж өгнө. Эний бүдэрэг төсөлд нь ярина. За ямар ч гэсэн энэ хүүгийнх нь нэр болохоор бурхан миний тусламж байсан. Фараоны элднээс намайг аварсан юм аа гэдэг ийм утгыг илэрхийлсэн байна. За энийг харахаар ер нь бол Египтээс гарах тэр үйл явдал та маш ойрхон төрсөн харагдаад байгаа. Маш ойрхон төрсөн. За Элизер гэдэг нэр маань болохоор еврейгээр бол бурхан бол туслагч гэсэн утгатай. Еврей нэр бас Эл гэдэг тэр үг орсон байгаа та бүхэн анзаарч байгаа тий Элизер гэдэг нэр байна. За энэ түүхийг ингээ харахаар надад хуучин грэйн дээрээс Йосефийн түүхийг төсөө санагдсан байхгүй. Тэгэд энэ ишлэлийг та бүхэн хуваалцчих. Эхлэл 41:51-52. Йосеф ууган хүүдээ Манасе гэдэг нэр өгөөд учир нь бурхан миний бүх зовлон хийгээд эцхийн минь бүх гэрийг надад мартуулсан юм а гэжээ. Удаан хүүдээ Ифраим гэдэг нэр өгөөд учир нь бурхан миний зүтгэж хөдөлмөрсөн газраас намайг агуу их үр бүтээлтэй болгосноос тэр болоо гэж хэлсэн. За энэ хоёр яагаад ч юм бэ? Йосеф болон Мойсе хоёрын түүх их төстэй. Их төстэй. Хэд хэдэн зүйл байна. Нэгдүгээрт энэ хоёр маань одоо хоёулаа хүүхэд насаа одоо залуу эдэр насаа харь нутагт өнгөрөөсөн. За тэр дундаа хоёулаа Египтэд өнгөрөөсөн. Нэг нь Египтэд очих үеийн баат Библиэр гардаг баатар, нэг нь Египтээс гарах үеийн Библиэр гардаг. За бас нэг жишээ өгөр юугаар хэлэхээр хоёулаа харь үндэстэн их нэртэй. Израиль, Иврэ биш те их нэртэй. За мөн хоёулаа хоёр хүүтэй. Хоёр хүүтэй. Маш олон ижил төстэй зүйл байна. За хоёулаа бас хүүхдүүддээ нэр өгөхдөө тухайн үед итгэлийн амьдрал, өөрийнх нь хувийн амьдралд ямар үйл явдал тохиолж исэн гэдгийг хоёулаа илэрхийлсэн. За хоёулаа илэрхийлэхдээ энэ хоёр илэрхийлэл хэмжээ их төстэй харагдав. Өнгөрсөн тө хэцүү байсан. Харин одоо ирээдүйд, одоо буюу ирээдүйд амьдрал нь их сайхан болно гэсэн ийм зүйлийг дурдж байгаа. Тэгээ хэрвээ та бүхэн анзаарсан бол Мойсе том хүүдээ бол Гершом гэдэг нэр өгөхдөө би бол харь хүн байсан. Тэ? Харь хүний газар нутгаасаа цухтаж харь хүн байсан гэдэг ийм нутгкуу тэ тэнүүлчин ийм байсан гэж хэлсэн бол ууган хүүдээ сая Элизер буюу бурхан бол миний туслагч, бурхан намайг фараоны элднээс аварсан юм а гэдэг илүү сайхан бурхныг алдаршуулж гэрчсэн ийм нэр өгсөн байна тий. За гэтэл Мойс Йосефийг харахаар та бүхэн сая анзаарсан бол ууган хүүдээ Манасе гэдэг нэр өгсөн. Манасе нь болохоор өөрийнхөө нөгөө нэг ахнартаа зарагдаад боол болоод Потифарын гэрт очиод ингээд шоронд ороод ингээд амьдрал нь улам уруудаад үнэхээр зовлонтой байсан. Йосеф бол маш олон жилийг Библиэр бол хитгэн бүлэг дээр бичсэн ч маш олон жилийг үнэхээр зовж сорилтнууд өнгөрөөсөн. Тэрийг бас дурсаж тий. Хүүдээ Манасе гэдэг нэр өгсөн байгаа. За харин удаах хүүдээ болохоор Ифраим гэдэг нэр өгсөн. Бурхан миний зүтгэж хөдөлмөрсөн газраас агуу их үр бүтээл тий өгсөн юм аа. За энэний үс үхэр Йосеф маань одоо түүхийн төгсгөлд бол Египтийн ерөнхий сайд болоод за бүр Египтийн бүх сан хөмөрөг, сан бүх зүйлсүүдийг мэддэг болоод ингээд аав ах дүүсээ татаад тий ингээд сайхан визэнч бүтээд Израильчууд бүүнөр далуула Египт ирээд ингээд амьдэрсэн. Үнэхээр эхлэл ном дуусахтаа бол их гоё гэрэл хийгээд гоё дуусдаг. Тэгэд энийг дурсаж хүүдээ Ифраим гэдэг нэр өгсөн байна. За энэ хоёр зүйлээрээ Мойсе, Йосеф хоёр жоон төстэй санагдсан учраас би энэ зүгээр саний ишлэлийг оруулсан юм шиг та бүхэн бас гэгэнт ягаад Йосефийг ярьчих гэж бас гайхаж байна. За ингээд энэ хоёр хүү бол Мойсегийн хоёр хүү. За энэ хоёр хүүгийн талаар цаашдаа бол Библиэд нэг хит хитэн хэсгүүдээр бол гардаг. За энэ талаар би төгсөлд нь тав хүнд болцож өгнө. За хамгийн ихнийх нь энэ шүүгчт номын 23:30-31 дээр энэ Гершоми хүүхдүүдийн талаар дурдсан байдаг. Даны хүүгүүд өөрсдөө зориулсан сийлмэл шүтээнийг босгово. Манасегийн хүүгүн
Гершомын хөвгүүн Йонатан болон түүний хөвгүүд газар нутг нь боочлогдох өдрийг хүртэл дан овгийн тахилч нар байв. Ийхүү бурхны өргөө Шилод байх бүх үеийн туршид тэд Микагийн бүтээсэн химичтэнийг өөрсдөө зориулн тавьсан байваа гэж. За библи судлаач нар бол яг энд гарч байгаа энэ Гершом гэдэг хүнийг бол ерөнхийдөө бол энэ Мойсегийн үр удмын одоо Мойсегийн хүү мөн ө. За энэ Йонатан гэдэг нь болохоор энэ Мойсегийн үр удм аа гэж одоо хүлэнж өшөөрд юм байлээ. За та нар энэ Манесегийн хүүгүүд гэж хийсэн бас жоохон гайхчиж магадгүй. Яагаад энэ Манесегийн хүүгүүд гэхээр зарим нэг библийн өөр очиулга дээр за мөн еврейн раби нарын бас гар бичмэл дээр энэ Манесе гэдэг үгний оронд Мойсе гэдэг үг байд юм билээ шүү манайха. Энийг би бас та бүхэнд бас мэдээсэ гэж хүсэж байна. Нэгдүгээрт. За хоёрдугаарт Манесе гэдэг энэ нэр болохоор та бүхэн бүдээр мэдж байгаа. Хин Мойсегийн авшаа Йосефийн ууган хүү шүү дээ. Йосефийн ууган хүү Манесе бол. За үүнтэй адилхан Гершомч гэсэн Мойсегийн ууган. За энэ утгаараа бас энэ хоёрыг ингэж хослуулж бас зүйрлэж ингэж хэлсэн байх боломжтой гэж хэлсэн байгаа. За тэгтэл энд ямар үйл явдал болсон мөхөр дан овгийнхан өөрсдөө химичтэй хийгээд за түндэ бүршддэг болоод ингээд нэгэн завхарсан байгаа. За гэтэл энэ химичтэнийх нь шүтэнд нь тахил өргөдөг төр тахилчийг нь нөгөө Мойсегийн ач зэнцэр хийгээд явчихжээ. За үндсэндээ нэг хэсэг бол одоо ихтгэл өмчлээ алдаад нилээн баларн доройтоод бидний харал одоо ихтгэл өмчлээс ухарсан, за бухнаас урвсан ийм зүйлсүүд бас гарсан байна. За энийг тав хүн бас цаашаа бас судлаад энэ талаар дэлгэрэнгүй хэдийгээр библиэд дэлгэрэнгүй байхгүй л дээ. Ингэж л дурдсан байдаг гэдэгтэй. Энэ талаар тав хүн судалгаа хийж бас уншиж үзээрэй гэж өсч байна. За дараачих нь нэг түүхний үхэр Шастрийн Дээд номын 23:15-17 дээр бас энэ талаар дурдсан байдаг. Мойсегийн хүүгүүд Гершом, Элизар нар байв. Гершомын хүүн тэргүүлэгч Шибуэл байв. Элизарын хүүн тэргүүлэгч Рихабея байв. Элизар өөр хүүгүүдгүй байсан боловч Рихабеягийн хүүгүүд нь үе олон байв гэж. Шастер дээр одоо израилчуудын нөгөө угийн бичиг те угийн хэлхээс аав нарын энэ түүхүүдийг эцэг хүүхдийн түүхүүдийг нэг бичгтээ энд Мойсегийн хоёр хүүхдүүдийг ингээд дурдсан байгаа. За Элиазарыг энд дурддагтай харин сонирхолтой нэг л хүүтэй байсан, өөр хүүгүүдгүй байсан гэж энд хэлсэн байна. За дараагийн эшлэл нь болохоор Шастрийн Дээд номын 26-гийн 24-27 дээр Мойсегийн ач Гершомын хүү Шибуэл нь Эрдэнсийн Нерв байв гэсэн. За энэ бүр тодорхой хэлээд ирчихэ. За Гершомын хүү Шибуэл гэдэг хүн яасан бэхээр Эрдэнсийн Нерв байсан. За Элиазараар дамжуулан түүний хамаатнууд гэвэл Элиазарын хүү Рихабия, Рихабиягийн хүү Ешия, за Ешиягийн хүү Йорам, Йорамын хүү Екри, Зекри гэж нү, Зикри юм байна. Зикри, Зикрийн хүү Шиломот нар байв. За энэ Шиломот ба түүний төрөл садангууд нь Давид хаан эцгүүдийн бүлүүдийн тэргүүнүүд, 1100-ийн дарга нар, их зэргийн жанжнуудын зориулан өргсөн бэлгүүдийн бүх эрдэнсийг хариуцваа. Тэд дайнд ялсан олдсныхоо хэсгийг эзний өргөг засварлахад зориулан өргөжээ гэсэн байна. За ингээд харахаар ерөнхийдөө бол хүүхдүүдийн талаар үүнээс өөр библиэл дээр бол дурдсан ишлүүд байхгүй. Нарийн ингээд харахаар Гершомын хүүгүүд дан овгийн химичтэн зориулсан бурхтд зориулсан тахилчийг хийж нэг хэсэг жоохон буруу замаар явсан байгаа. За гэхдээ бол зарим Гершомын зарим хүүгүүд нь бол энд тавхан сайн уншсанаар бол энд юу хэлсэн бэхээр нерв байсан гэж тийм хэдийгээр Йонатан гэдэг энэ хүүгүүд тахилч болсон ч гэсэн Гершомын өөр нэг хүүгэн Шибуэл нь бол Эрдэнсийн сангийн нерв нэгтэн нябо гэсэн байна. За харин Элиазарын нэг хүүтэй за нэг хүүгийнх нь цусаг бол нэлээд сайн барьж авсан байгаа тийм. Элиазар бол Мойсегийн одоо ачна хүүн. За Рихабея нь бол ачна. За ингээд Ешиа нь болохоор ач 30. За Йорам нь болохоор ач 30 жичин. За тэгээд Зикри нь болохоор жицэнцэр. За ингээд Шиломот гэдэг нь одоо за юу гэж хэлэх юм бэ? Магадгүй багы 5 дахь үед нь энэ Шиломот гэдэг залуу гарч ирсэн. За энэ залуу болохоор бүр яг Давид хааны те. За мөн тэр үед байсан 1100-ийн дарга нарын. За бүр их зэргийн жанжнуудын
тэдний одоо бүх бэлгүүдийг, эрдэнсийг хариуцдаг байсан. Тэгээд тэдгээр хүмүүс нөгөө дайнд оролцоод маш хэмжээний алт эрдэнсийг олзолж ирдэг байсныгаа бурхны эрдэнсийн санд ингэж хэнд өргөдөг байсныг нь харж хамгаалж хадгалдаг байсан ийм хүмүүс болсон баг. За үндсэндээ бол бурхантай ойрхон итгэлээ хадгалсан хിവэрэ байсан гэсэн. За гэхдээ харамсалтай нь өөр хэсэгдэр Мойсегийн хөвгүүд гээд өөр газар бол дурдагдсан ийм нэрс байдаг. За тэгэхээр өнөөдрийн Библи судлалын төгсгөл, за эмүүнийг бид нар мэдээд яг эндээс юу сурч юу ойлгох юм бэ гэж та хүн бодож иж магадгүй. За та гурван зүйлийг эндээс ус ойлгоод аваасаа гэж үзэж байгаа. Хамгийн ихнийх нь Мойсе энд яасан бэхээр үр хүүхдүүдтэй ямар ч хэлсэн итгэл үнэмшлээ дамжуулсан байна. За тэдгээр хүүхдүүд нь ингээд ач очны хүртэл итгэл үнэмшлээ аваад явжээ. Бид нар бүгдээр мэдж байгаа. Израилийн одоо тэр 2 сая гаруй ард түмэн Египтээс гараад тэд 40 жил цөлөөр тэнхэд бол яг Мойсе, Аарон, Мириам тэдний үеийнхэн бол бүгд нас барсан шүү дээ. За ерөнхийдөө бол бидний сайн мэдхээр Йошуа, Калиб гэдэг хүмүүс л яасан бэхээр Йордны гаталж амлагдсан нутгаруу орсон. За мөн Аароны хүү Элиэзер тэргүүн тахилч болж амлагдсан нутгаруу орсон. Буюу дараа үеийнхэн тэд амлагдсан нутгийг үзсэн. Мойсегийн үеийнхэн тухайн Египтээс гарсан тэр хүмүүс Мойсегийн үеийнхэн мод бүгд үгсэн баг. Тэгэхээр тэдгээр хүмүүсийн итгэл үнэмшил бол ингээд өвлөгдөд дараа үед нь бол үлдсэн. Тэр хүмүүс нь итгэл үнэмшлээ хадгалсан чигээрээ саяны дурдсан шүүгчд шестер номон дээр дурдагдчихаа. Тэгэхээр эндээс бид нар юу харагдаж байна гэхээр Мойсе бол ямар ч хэлсэн оо гартаа ирсэн энэ дамбрыг буюу дамжуулах хэрэгтэй. Дараа үедээ дамжуулах хэрэгтэй. Итгэл үнэмшлээ дамжуулжээ. Үр хүүхдүүдэд өгчээ гэдэг бид нар эндээс харж байгаа. Тэгэхээр би танд бас энэ Библи судлыг судалж байгаа энэ лайвыг үзэж байгаа хүн байгаа бол миний утас унтчихлаа. Та бүхний бас комментиг унших юм болцоог олчлаа. Ойлгоорой. Уриалах гэдэг нэг зүйл нь та өөрөөсөө өнөөдөр асуугаарай. Таны дамжуулах ёстой итгэлийн бамбарыг үр хүүхд чинь гартаа хатгаж байна уу? Та энэ алтмыг энэ зүйлийг хийж байгаа юу? Үр хүүхдүүдэд итгэл үнэмшлээ дамжуулах энэ ажлыг хийж байгаа юу гэдэг би танаас нэгдүгээрт асуумаар байна. Нэгдүгээрт. За хоёрдугаарт яаж энэ итгэл үнэмшлээ дамжуулах вэ? Яаж хүргэх вэ гэхээр мэдээж би таханд Библийн судлын дундуур хэлсэн. Та Бурхан таны амьдралыг хэрхэн өөрчилж, таны амьдралд яаж нөлөөлж, яаж таны амьдралд Бурхан орж ирсэн бэ? Өнөөдрийн хүртэл энэ замд алдаж оноох хоёр Бурхан таныг яаж тантаамд төсөв гэдэг энэ хувийн гэрчлэлээ үр хүүхдүүдтэй хуваалцаач ээ. Энэ коронавигийн цар тахлын өдрүүдийг үр хүүхдүүдтэй итгэлийн амьдралаа өөрийнхөө намтраа түүхээ ярьж өгдөг ийм цаг болгооч ээ. Өнөөдөр аав нь ярахад маргааш өрөө нь ээж нь ярьж өгдөг ч юм уу. Хуваар гаргаад үр хүүхдүүдтэй гэрчлэлээ яриасаа гэж бодсон. За би ч гэсэн хувьдаа ийм оо чаленжийг ийм зүйлийг бол гэр бүлэрээ эхлүүлэе гэж төлөвлөсөн байгаа. А тийм учраас та бүхэн альбомаа гаргаад сүм зулаан даах ярьж исэн залуу насныхын зургийг хүүхдүүдтэй үзүүлээд нэг өрөө нэг сайхан гэр бүлэрээ хоолоо идчихэд магадгүй нэг амттай зүйл идээд бөөнөрөө яг кино үзчих юм шиг суухтай кино үзэх биш. Харин аав ээжийнхэн итгэлийн амьдлаар үр хүүхдүүдтэй аялуулаач ээ. Зураг хөргөө үзүүлээч ээ. Сүмд яаж хийж исэн, анх яаж танилцж исэн тэр дүүхөө хуваалцаач гэж бид дөрөлт уриалмаар. Энэ бол таны үр хүүхдүүдтэй бас итгэл үнэмшлээ дамжуулах бас нэг боломж юм шүү. За хоёрдугаарт нэгэн тэнийг дурдсан дээр та өөрийнхөө хувийн гэрчлэлийг би тавд хэлсэн. Мойсе өөртөө тохиолдсон гэрчлэлээ. Нэгдүгээрт номонд бичиж гисэн, хоёрдугаарт Йошуад цээжлүүлэх гисэн, гуравдугаарт үнийг хадам эсгэдэ ярьсан. За энэ зүйлийг би дахиад автмаар байна. Энэ зүйлсүүдийг та бүхэн амжилттай хийгээч гэж байна. За хамгийн сүүлийн ойлгох хэвээр зүйл. Мойсе бол агуу өдөртөгч байсан. Магадгүй хуучин гэрэн дотроос одоо хуучин гэрэн дээр хамгийн агуу өдөртөгч хин бэ гэдэг суул 100-ны бараг 70 80 90% Мойсег л гэх ба. Аа, еврей үнээс ч гэсэн асуул. Магадгүй Авраамыг, за тэгээд Мойсег, Давидыг гэдэг цөөхийн түүнийг л хэлэх ба. Тэр Мойсе бол үнэхээр агуу өдөртөгч байсан. Бид нар Мойсегийн түүхийг Библийн эхлэл Египтээс гарсан дэд туйл, Египтээс гарсан, за тэгээд Левит тоолоо дэд туйл номнуудаас унших юм бол үнэхээр бид нар олон зүйлийг ойлгоод мэдчих болно. Мойсе гэж ямар агуу хүн байсан бэ? Гин агуу байсан хүний үр хөвгд цусан тий үр хөвгд төрөл Библиэлд бол хитгэн удаа дурддагдаад ингээд цаашаа дурддагдааг алгуулцсан гэсэн. Яг нь дурддагдааг гэдэг нь тэдгээр хүмүүс одоо итгэл үнэмшлээ хаяад бүр алга болцсон гэсэн үг биш л дээ. Гол миний тавханд хуваалцах гэдэг санаанд
эдгээр хүүхдүүдийн амьд одоо түүх эцгийнхэн түүхэнд дарагдсан багт. Бидний сайн судалснаар одоо Мойсегийн хоёр хүүгүүд бид нар сая судалсан шүү дээ. Гершон болон хоёр дахь хүүхдийн бол сая бидний харснаар Элиезер гэдэг энэ хоёр хүү байгаа. Энэ хоёр хүүгийн Израильчуудын амьдралд нөлөөлсөн нөлөөлөл түүх бол яалтчгүй Мойсегийн дээрээ бол чүүхэн жижигхэн байсан. Чүүхэн жижигхэн байсан. Тэгэхээр энэ бол зөвхөн Мойсе тохиолдог үлдэ. Ер нь бол дэлхийн түүхийг, ер нь аливаа агуу алдартай хүмүүсийн түүхийг харахаар дандаа алдартай хүний хүүхдүүд нь одоо эцгийнхээ түүхэнд дарагддаг. Ийм одоо түүх харагдаад байна. Жишээ нь одоо дэлхийн алдартай том баячууд, том алдартай кино оддын үр хүүхдүүдийг харахаар уулын чадлаараа л карьер өөхгөл ингээл бизнес хийгээл эсвэл жүжигчин болохгүй л яваад байгаа харагдаад байдаг. Дуучин болохгүй ч юм уу. Гэтэ хэзээч эцгийг хүүхдүүд. Майкл Джексоны хүүхдүүд байна, Майкл Джексоны дүү байна, Чаки Чанга кино жүжигчний хүү байна, тэ. Ингээд зүгээр энгийн бидний хүүхд тогто үзэж үссэн дуу хөгжим кино дээрээс нь бизнесийн агуу том суутнууд, сэтгэгч нар, шинжлэх ухааны том суутнууд, тэ. Эйнштейн одоо хэн бид энэ том том Билл Гейтс, за тэгээд Стив Джобс гэх мэт том том хүмүүсийн анхаар үр хүүхдүүдийн түүх бол ер нь бол том зүйл бүтээжээ, том зүйл хийжээ гэж их ховор гардаг. За хөвчлэн тэр хүмүүсийн алдаа дутагдал эсвэл одоо нэг тэ тэрний үг тгээ явж илаа гэдэг ийм юм яригдал өнгөрдөг. Аавын нэрэн тэ өөрийнх нь нэр нь ч багарахгүй. Нөгөө тэрний үг чинь тгээ явж илаа гэж ингэж ярих гээд байдаг. Ийм зүйл байдгаа. Тэгээд энэ бас Библиэр бас харагдчихаг. Мойсе ийм хүүхдүүдтэй байжээ гэж дурдсан болохоос тэр хүүхдүүд нь юу хийсэн, ямар амьдралаар амьдэрсэн одоо гэдэг нь ерөөсөө Библиэр бол дэлгэрэнгүй байхгүй байна. За энэ бол нэгдүгээрт одоо хорвоогийн зам юм шүү. Энэ хорвоогийн зам. За хамгийн гол зүйл нь Мойсе ягаад 14 бүлэг үнийг мартваа гэдэг зүйлийг таахан бас бодож иж магадгүй. Пастор ягаад энэ талаар хариулт өгөхгүй байна. За би бол туйлын одоо яг тим юм аа гэж хэлж мэдэхгүй. Ягаад гэвэл ижлэхэн л таа бүхэнтэй адилхан би Библийг энийг бас өөрөө ажиглаад ягаад хоёр дахь хүүхдээ 14 бүлгийн дараа өгөөдтэй гэж те 4 4 бүлгүүдээр гарч байгаа мэтлээ хүүхдийн нэрийг хэлээ. 14 мөрийн дараа хүүгийнхаа нэрийг хэлсэн юм бол мэдхгүй. Энд дээр бас хариулт байгаа л баг. Гэтэ зөвөр миний эндээс анзаар шаарсан зүйл юу гэхээр Мойсе ямар том дуудлага, ямар том үүрэг хариуцлагыг энд авлаа. Маш завгүй аав. Одоогийн орчин цагийн те завгүй аав нарын нэг жишээ байхгүй. Өөрийнхөө урдаа тавьсан одоо ажлаа номер 1 зорилго, номер 1 алсын хараа, номер 1 үүрэг гэдээ ойлгоцсон. Үнийг л амжилттай хийж бол үнийг л хийж бол одоо гэр бүлийнхэн төлөө өр хүүхдийн төлөө хамгийн чухал зүйлээ хийжлээ гэдэг ойлгоод явж байгаа нэг аав багт. За энэ ч бас буруу биш. Буруу биш. За гэхдээ харамсалтай нь одоо хүүгийнхаа нэрийг 14 бүлгийн дараа энд дурдж байгаа. Хин ч одоо хүүгээ босоо танилцуулахдаа тэ миний хүүг сод бэлэг гэж том үгээр хэлчихэд за харин миний баг хүүг гэд чив чимээг явж байгаа 14 минут юм юм ярьж яаж явж байгаа 14 минутын дараа хүүгээ хэлвэл бас хүмүүс гайх нь эвгүйгээр үлээж аав тэ. Яг л ийм л зүйл болсон. Яагаад гэдэг нь нарийнсаа мэдхгүй. Яг хуу. Эндээс бид нар харахаар хит хитэн зүгээр сургамжтай зүйл анзаардаж байна. Бид эндээс юу сурвуулах вэ? Үнэхээр өнөөдрийн энэ нийгэмд байгаа завгүй аав нар Мойсе шиг ийм алдаа гаргаж байгаа юм шиг үстэй. Хүүхдийнхаа хүүхдээ хэн болж байгаа вэ? Юу хийж өсөж байгаа вэ? Ямар ертөнцийг үзэх үзэл, ямар зүйл дуртай, ямар зүйл дургүй? Юунд баярладаг, юунд гомддог, ямар хүн болохоор ирээдүйд өөрийгөө мөрөөдөж төсөөлж байгаа гэдгийг анзаарах завгүй ажиллаа хийгээд явж байгаа юм шигтэй тэ гэдэг би хэлмээр байна. Ягд бол миний хувьд ч гэсэн би яг ийм алдааг бол бас гаргасан, гаргаад явж байгаа юм аав энийг 14 жилийн дараа гівэнд миний дэргэд маш том залуу одоо надтай өндрөр өчсөн том залуу би болцсон. Одоо дөнгөж энэ залуугийн доторх ертөнцийг ойлгох гэж эн залуу яг хэн болж байна гэдгийг таньж мэдэх гэж хичээгээд ингээд явж байгаа. Тэгэхээр хүүхэд чинь нөгөө жоохон байхдаа илүү их нөгөө дотоод зүрстгэлээ юм бодохгүй илэрхийлчихдэг хүүхдүүд те. Одоо ингээд баг насны дахиад нэг хүүтэй таах мэдж байгаа. Тэг ихмэг ингээд анзаархаар ингээд бүх зүйлээ л аавдаа хэлээл аав тэр тгсэн шүү. Бараг ингээд ажилласаа ороод ирэхээр хамаг тайлан тавьдаг байхгүй. Ээж ингэсэн, содоо ингэсэн гэл. Юу ч нуу, юу ч шаа гэж бараг бодохгүй. Тэгэхээр хүүхдийн нас явах тусмаа ер нь бол ингээд тий аль болох ингээд аливаа зүйлийг бас ингээд
ярих ярихгүй юм ярих юм аа ярихгүй ярихгүй юм аа ярина тийм биш ярихгүй гэсэн юм ярихгүй за яри гэс нэг гэсэн юм аа ярина өөр юм гэсэн орон зай хэрэгтэй өөр юм гэсэн үзэл бодолтой өөр юм гэсэн оо төлөвшөлтөө ийм хов хүн бие хүн болоод төлөвшөж байгаа нь анзаарахд тааж байгаа тэрс мөн одоо том хүн байна тэгэхээр би яг энэ Мойсегийн түүхийг өнгөрсөн 7 оноо хувьчлан бие бие судалж байхдаа өөрийнхөө бас алдаа тутагдлыг олж харсан тэгээд ер нь бол их олж харж байгаа тэгээд 2020 онд бол би бас хүүтэйгээ нэлээд их асуудал үүсгэсэн, нэлээд түр тар хийсэн, нэлээд муудалцаж, тангараг тасарсан ийм өдрүүд надад байсан. Бас л би аав хүн хүүхэд өсгөж яваа ийм хүн. Тэгээд том хүүд бол маш их хайртай. Миний одоо хамгийн хайрладаг хүү маань цаолоо зангирч байна. За уучлаарай лайв үзэж байгаа хүмүүсээс асуулч үсэ. Ямар ч хэлсэн би бол одоо Мойсегийн түүхийг судлаад дээрээс нь өөрийнхөө өнгөрснөө бодоод үдээ яаж буруу хандж байсан, ойлгодоггүй байсан, өөрийнхөө байлахыг үздэг байсан, тэр бүх алдааг олж харсан тэгээд. А эндээс бас та бүхнийг сургамж аваад сай. Би бол маш том сургамж авсан, маш том хичээлийг эндээс авсан. Тэгээд ямар ч хэлсэн энэ алдаагаа бол би хоёр дахь үдэрээ бол хийж тавтахгүй гэж хувьдаа бол шийдвэр гаргасан. Том үүтэйгээ буцаагаад харилцаагаа сайжруулах, үгээ ойлгох, үгээ дэмжих, үтгээ илүү дотн болох, мөн хүүгээ илүү ихтэй одоо өөрийнх нь шийдвэр, өөрийнх нь байр суурийг хүндэлж үзэж бас тэр хүний хувь хүн бие хүн болж байгааг нь хүлээн зөвшөөрөх ийм цаг ирсэн байна гэдгийг бол ойлгосон. Тэгээд одоо хүмүүс маань 14 нас хүрч байна. Одоо 4 жилийн дараа гэрээсээ одоо бие даагаад оюутан болоод бас би энэ түрээд явна. Тэгэхээр энэ лайваар дамжуулаад хүмүүс маань хэрвээ үзэх бол эсвэл одоо үзэж байгаа бол хүүдээ бас хайртай дээрээс нь миний хувьд бол бас үнэхээр мундаг аавын бахархал шүү гэдгийг би энэ дэшмд бас үнэхээр аав чин сэтгэлээс хэлмээр байна. За тэгэхээр хамгийн чухал ойлгох ёстой зүйл маань энэ юм аа. Завгүй аав нараа хүүдэд цаг гаргаарай. Хүүхдүүдтэй, хүүхдүүдтэй, охтуудтай цаг гаргаарай. Хүүхдүүдээ бас энэ ажилласаа илүү тэ урдуур тавьж гэр бүлийн зүйл бол ажлын үйлчлэлийн, дуудлагын, амьдралын чинь хувьд бол урд нь байх ёстой зүйл шүү. Энэ дарааллыг бити алдагдуулаарай. Мэдээж та ажиллаа хийж байгаа, амьдралаа аваад явж байгаа, хоногийн хоолныхон төлөө, цалин мөнгөний төлөө явж байгаа ч ойлгож байгаа. Тэ үр хөвгтдээ тэрнээсээ төрөнд анхаарал тавьж, үр хөвгтүүдтэй цаг зав гаргаж, үр хөвгтүүдтэй бас хайраа харуулаарай гэж би бас бүх сүмний хөшөөлтөө энэ төсөнд урайлмаар байна. Энэ бол үнэхээр бол алдаж байна. Заавал санах ёстой юм. Чухал зүйл юм шүү гэдэг би энэ төсөнд таахан бас хуалцчих чинслээс пастрийн хувьд хэлмээр байна. За ингээд өнөөдрийн миний таахынд хуалцсан бивэс судал маань энэ хөрөнд өндөрлж байна. Таахынд таалагдсан байх гэж найдаж байна. Ямар ч хэлсэн Мойсе гэдэг итгэлийн баатар маань хоёр хүүтэй байжээ. Энэ хоёр хүн алдаж онж ингээд явсан үр хүүхдүүд нь зарим нь итгэлээсээ ботсон, зарим нь ингээд бурхны сүмд үйлчсэн хിവэрэ байсан. Гэтэ Мойсе энд 14 бүлэг хүүгийнхаа нэрийг дуртаагүй ийм алдааг гаргажээ. За алдаач яах вэ? Библиэлд ягаад ч юм бэ 14 бүлэг тэр хүүгийн нэрийг хилээгүй. Тэгээ тэр хүүг 14 бүлгийн дараа Евдэс гарсан 18 дараа Элизер гэж нэрлэдэг байсан юм аа. Тэр Элизер гэдэг нэрнийх нь утга нь бол бурхан бол миний туслагч юм шүү гэдэг ийм одоо тусламж юм шүү гэдэг ийм нэр байсан гэдгийг Мойсе өөрөө энд бичсэн. Тэгээ магадгүй бүх амьдралаа ингээд дурсаад явжгаад Мойсе амьдралаа дүгнэхтэй бол тэр хүүгийн тэр хүний бол амьдралд бурхан түнтэй хамт байсан гэдгийг хамгийн томруунаар боддоор хажууд нь дагаад явж исэн хүн байсан баг. Элизер гэдээ дуудахтаал тэр бурхан бол намайг миний амьдралын тусламж фараоны гараас намайг аварсан миний бодит тусламж бодит дэмжлэг минь байсан юм а гэдгийг хүүгээ хараад бол хэлж исэн гэдэг
Энэ үед ч гэсэн тэр фараоны араас мултар Египтийн ард түмнийг 9 мянд авч гараад үүнийгээ дүгнэж үүнийгээ ард түмэнд болон хатам эцэгтэй гэрчил болгож ярих та үгийн хаа нэрийг гинт дурдсан байт. Энэ бол их сайхан. Ямар хэсэг, ямар газар үгийн хаа нэрийг дурдваа гэдгийг та хүмүүс анзаараа. Египтээс гарсан 18 дуудлаг дээр. Яг энэ гэрчлэлээ ярьсны дараа. Яг энэ гэрчлэлээ хуваалцсныхаа үедээ те. Үгийн хаа нэрийг дурдсан байт. За тэгээд өнөөдрийн бибис судалмааны хөрөөд өндөрлж байна. Ямар ч үйсэн товлсон цагтаа эхэлсэн, товлсон цагтаа бас дуусж байна. 9 цагаас дуусах ёстой. За тэгээд та бүхэн маань цаас дараа дараагийн бибис судалтаас хамт үеж бибис судалтаа идэвхтэй оролцоорой гэж би уриалж байна. Би бас ер нь пасторуд хуваалцдаггүй. За бибил дээр гардаг ийм сонирхолтой сонин гэдэг үнээс сургамж авч болохоор ийм түүхүүдэр ер нь бас сэтвчилж тайлбар юм номлолуудыг бие судлуудыг хийя гэж бодсон. Энэ таны амьдралд бас үр дүнгөө өгж, өгөөж өгж бас үр жимсээ ургуулж, бодрал ухаарлыг, шийдвэрийг гаргахад нөлөөлөх болтугай гэж би хамгийн ихэр хүсэж залбирч, миний энэ бэлдсэн бие судлал хийн гол зорилго маань юм шүү гэдгийг би хэлмээр байна. За тэгээд энэ бие судлалын дараа та үр хөвгтийн төлөө залбирах цагийг надтай яг одоо гаргаасаа гэж би хүсэж байна. Бие судлалаа дуусгаад ингээд хамтдаа бүгдээрээ яг энэ цаг үед өр хүүхдүүдийн хамтлал залбирлах үйлдэл. Хайртай бурхан аа минь, Авраамийн бурхан, Исаакийн бурхан, Яаковийн бурхан минь, Мойсегийн бурхан минь. Өнөөдөр бид энэ цаг үед таны гайхалтай биелийн түүхийг судллаа. Олон зүйлийг эндээс ойлгож авлаа. Үнэхээр бид энэ түүхээс хувийн гэрчлэлээ, хувьчсан бидний амьдрал таны нөлөөлсөн оролцсон бидний амьдралыг өөрчилсөн гэрчлэлээ бусад хуваалцахын гайхамшигыг мэдэрлээ. Йотро энэ гэрчлэлийг сонсоод ахмадууд та цуг сууж тэдэнтэй нэгдсэн. Тэгэл Йотро Библиэл дээр Евсес гэсэн номдэр тоолго номдэр гардаг бас хамгийн чухал Мойсед өгсөн оо зөвлөгөөгөө өгсөн ард түмнийг яаж удирдах вэ? Ямар систем, ямар одоо загвараар удирдах вэ гэдэг тэр зөвлөгөөг өгч тэр зөвлөгөөний дагуу Мойсей ард түмнийг зохион байгуулалтанд оруулсан байдаг. Тэгээд эзэн минь мөн бид Мойсей хүүгийнхаа нарыг 14 бүлэг дурдлагуугаар өнгөрөөд 18 дугаар бүлэг дээр дурдсан энэ түүхийг бид судалсан. Бид яагаад гэдэг хариултыг бүрэн дүрэн мэдхгүй. Гэхдээ тэрээр бурхан түүний амьдралд түүнийг ашиглаж юу хийсэн бэ гэдэг гайхамшиг гэрчлэлийг хуваалцахдаа хүүгийнхаа нарыг бас тэнд дурдсан байгаа. Тэгээд үүнээс бид бас хамгийн том том сургамжийг авч байна. Өнөөдөр завгүй аав нар, завгүй ээж нар бид нар өр хүүхдүүдээ хэр зэрэг цаг гаргаж байна вэ? Хүүхдүүдээ мартцсан яваан биш үсттэй. Хүүхдүүдээ ажилласаа нэн тэргүүн тавих хэрэгтэй байтал ажиллаа. Мөнгийг нэн тэргүүн тавиад байгаа юм биш үсттэй гэдгээ бодож үзүүлсэлээч. Энэ дэлхий дээр буцаад олоод авах зүйл олон байдаг. Бизнес зам нэр төр амжилт карьер олон зүйл гэхдээ энэ дэлхий дээр буцаад олж авахд маш хэцүү ийм цөөх хэдэн зүйлүүд байдаг. Энэ тэр бол гэр бүл, тэр бол эрүүл мэнд. Юм шиг эдгээр зүйлстэй зүйлсээ нэн тэргүүнд тавьж мөнгийг биш, ажлыг биш, алтар нэр карьер биш харин үр хүүхдүүдээ тань ижлээ эрүүл мэндээ нэгдүгээр тавих таацлаа. Тэгээд сүмийн мөн гişүн болгоныг ивэж өгөрөө энэ бие судлалыг яг одоо үзэж байгаа хүмүүсийг таас өрөөж өгөөж, ивэж өгөөж. Коронавирусын цартахлын үеэр үр хүүхдүүдэд гэрчлэлээ хуваалцах, үр хүүхдүүдэд цагарах боломжийг өгөөч. Тэгээ мөн нөхөж үзэх хүмүүстэй таамаглаж байж гүй. Энэ бүгдийг би бидний аврагч эзэн Иесус Христийн нэрээр гоён таатахын залбирлаа. За ингээд бие судалтаа мань хамт хэлсэн тав хүндээ маш их баярлалаа. Хандаа нэг юуг алтугай. За эх 7 оногийн бие судлаараа иргэн болцгаая. Эх 7 оногийн бие судлал маань энэ жилийн хамгийн сүүлийн бие судлал. Байна 12 сарын 30-ны өдөр бүдэрэ 7 оногийн лав гарагт 20 цагаас бие судлаараа иргэн болцгаая гэж урьж байна. За ингээд тав хүмүүс маань сайхан амарцгаая. Бурхан тав хүнийг ивэ алтугай.